Хүн бүхний сонсохыг хүсдэггүй үг ялгаатай ч нэг үг хэнийг ч ялгахгүй ар нуруугаар нь хүүт даалгаж ажил амьдралаа эргэж бодоход хүргэдэг. Тэр үг бол дансны үлдэгдэл хүрэлцэхгүй байна. Болзоо бүсгүй чинь меню харахтай зэрэгцэж бодолд автаж дөрвөн аргын тоо дотроо бодож дүмбийж бараах хэрэггүй болсон. Одоо асуудалгүй. Шоу партины тооцоо хийх торгон мөчид унтсан юм шиг жүжиглэж утсаар ярингаа арга заах жагалт их хэрэггүй. Одоо ямар ч асуудалгүй. Кассан дээр картын барааны үеийнх шиг оочир үүсгэчхээд картаа хэдэн янзаар зурж азаа үзэж арын хүнийхээ халуун амьсгаанд төөнүүлж хараалын сан тавиулах хэрэггүй болсон. Одоо ямар ч асуудалгүй. Данс бэлэн биш байхад даналзаад ороод ирдэг гэнэтийн төлбөрүүдэд дагжин жижирэх хэрэггүй. Одоо асуудалгүй. Яаралтай мөнгө зээлээж яг маргааш өгье гэдэг үгэнд итгэхээ больсон энэ үед асуудалгүй зүйл гэж бас байна. Тийм ээ. Хас банк асуудалгүй. Дансны үлдэгдэл хүрэлцэхгүй гэж дахиж сонсохгүй. Зөв банк, хас банк.